Одоо нэг төмөр тий харин одоо төмөр хичээл үүрнэж би ойлгоод байгаа шүү дээ. Иргэд хүүхд залуучуудыг үндэсний хэл соёлын дархлаа болсон Монгол бичгийн бүрэн төгссөн эзэмшгийг дэмжин бичиг соёлын дурсгалыг сурчлах, үндэсний бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх, түгээн дэлгэрүүлэх, иргэд залуучуудыг номоор хөгжүүлэх, ном уншихыг зурчлан дэмжих зорилготойгоор үндэсний бичиг үсгийн баярыг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Үйл ажиллагааг Өмнөгүй аймгийн соёл урлаг аялал жуулч залуучуудын газар төрийн архивын байгууллагуудтай хамтран зохион байгууллаа. Бид үндэсний бичгийн баяраа тохиолдуулаад ухтаж бас хүүхэд багчууд болоод иргэдийн дунд олон уралдаан тэмцээн арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Тэдний нэг нь бол одоо иргэдийн дунд зохион байгуулсан цахим бичвэрийн сургалт байгаа. Мөн төрийн хэргийг 2025 оноос эхлээд одоо хос бичгээр хөтөлж эхэлсэнтэй холбогдуулан иргэдийн цахимд монгол бичиг хэрхэн хэрж байгааг одоо харуулсан цахим бичвэрийн уралдааныг зохион байгуулсан. Энэ жилийн хувьд бол тэр дундаа иргэд төрийн албан агчдын дунд монгол бичгийн анхны олимпиадыг зохион байгуулснараа онцлогтой. Аймгийн хэмжээнд ерөнхийдөө төрийн байгууллагууд монгол бичгээр хос бичгээр ер нь албан бичгийн төлөвлөж гаргаж хэвшиж байна. Ерөнхийдөө төрийн байгууллагууд бүгд л тодорхой хэмжээнд гаргадаг болоод байна. За дээрэс нь мөн одоо байгууллагууд төрийн байгууллага гэлтгүү одоо хувийн байгууллагууд ч гэсэн хаягаа одоо монгол бичгээр хийж энэ хуулийн хэрэгжилтийг хангах тал дээр бол ер нь тал талаасаа нэлээд хичээж ингэж ажиллаж байна. Үндэсний бичиг үсгийн өдөр энэ номын баяр болж болгоны 5-9-р сард бол ингээд улс орон даяараа нэлээд олон ажлуудыг зохион байгуулж ингэж хэвшүүлээд байна. Тэгээд өнөөдөр ч гэсэн илүү одоо үндэсний бичиг үсгийн өдөр маань энэ монгол бичиг, үндэсний бичиг энэ одоо уран бичлэгийг хөгжүүлж байгаа энэ хүүхэд багчуудын одоо үйл хэргийг харуулсан ийм арга хэмжээ болж байна. Өмнөгүй аймгийн Төв номын сангаас ном унших дадал хөвчлэгийг төлөвшүүлэх ажлыг зохион байгуулахаас гадна үндэсний бичиг үсгийг хүүхд залуучд зааж сургахаар шав сургалтыг зохион байгуулж бичиг үсгийн баярын үеэр сурагчдын бүтээлээр үзэсгэлэн гаргажээ. Монгол уран бичлэг, биерэн бичлэгийн урлагийг хүүхэд багаасаа сурснараа одоо цахим орчин компьютер хэрэглээ одоо хөдөлгөөний дутагдал гэх мэтээс одоо салах. Нэг талаас Монгол өв соёл, Монгол хүний одоо бусад дэлхийн 200-аад орноос одоо гац босоо монгол бичгээрээ бахархах өв соёл, ондоошил, омогшил аархал байдаг л та. За би 14 оноос хойш сурагчдаа хүүхдүүдээ одоо монгол бичгээ өвлүүлэх ажлыг хийж байна. За тэгээд би дугуйл хичээлүүлдэг. Дугуйлангаараа монгол бичгийн 3 төрөл: уран бичлэг, каллиграф, биерэн бичлэг, хулсан үзэг, угалзан бичвэрийн төрлөөр хичээлүүлдэг. Тэгээд түүнийг бол одоо би өөрөө технологийн багш учраас бусад гар урлалтай холбож өгдөг. За тэргээр онцлог. Мөн дээр нь би дугуйлангийн сурагчдаараа энэ өвөл умжилсан бичиг үсгийг түгээн дэлгэрүүлэхдээ хамгийн гол нь бичиж байгаа зүйл маань утга учиртай, бэлэг дэмбэрэлтэй, хийж байгаа зүйл маань дээр нэг цэцэг хатгалаа гэхэд нөгөөх маань утга учиртай, бэлэг дэмбэрэлтэй бичсэн зүйл маань тийм байхыг л хүсч хүүхдүүдэд зөвлөж тэрнийгээ уламжлуулахын төлөө явж байна та. Өөрөө үндэсний бичгийг сураад ингээ үтнгийнхээ найзуудаа ингээ сурчлан таниулна гэдэг нь ер нь бол хамгийн одоо ингээ бахархууштай зүйл гэж боддог. Тэгээд сая хэлсэн одоо клуб байгуулсан тэгээ манай клубд одоо ингээ олон сургуулиас ингээ яваа тэгээд үндэсний бичиг хэл соёл гэдэг зүйл нь бол олон үндэстний одоо ингээ бусдаас ялгарах одоо ингээ онцлог гэж хэлж болно. Тиймээс ер нь үтнгийнхээ хүүхдүүдэд үндэснийхээ хэл соёлыг алдалгүйгээр ингээд цааш түгээн дэлгэрүүлэх авч явахад сонирхон судлаасаа гэж хэлмээр байна. Би 8 дугаар ангиас хойш биерэн бичлэгээр хичээлж байгаа. Одоо 5 жил гэсэн үг. Тэгээ би энэ 5 жил хичээлэхдээ өөрийн гэсэн клубээ нээж үүсгэн байгуулаад бид хоёр ингээм хамтдаа ажиллаулдаг. Энэ 2025 онд шилдэг клуб болсон, аймгийн клубээ болгосон. Тэгээ яг бичиг Монгол бичиг ингээд үндэсний бичиг гэдэг нь яг юугаар бид нэр тэгэх вэ? Энэ бол бидний улс үндэснээс ингээд ялгаралт болохоор энийг бид нэр ингээд өвлөн дээдлүүлж ингээд залуу үедээ илүү хөгжүүлэх ёстой гэж би боддог. Монгол бичгийн өв соёлоо эрхэмлэн дээдлэх, залуу үед өвлүүлэн үлдээх хэрэглээг нэмэгдүүлэх нь чухал. Монгол үндэсний бичиг нь бидний ховийн үнэт өв бөгөөд түүнийг сурч эзэмших өдөр тутмын хэрэглээнд нэвтрүүлэх нь монгол хүн бүрийн эрхэм үүрэг юм а. Цаашид Төв номын сангаас үндэсний бичгийн сургалт танин мэдхүн үйл ажиллагаа, уралдаан тэмцээнийг тогтмол зохион байгуулж, иргэдийн монгол бичгийн мэдлэг чадварыг дээшлүүлэх, хэрэглээг өргөжүүлэх, үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлэх чиглэлээр үе шаттай ажлуудыг зохион байгуулж ажиллахаар төлөвлөжээ. Үндэсний бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх